Төлөө фондын мөнгө хаашаа ордог вэ гэх асуултыг иргэд тавьсаар ирсэн. За учир нь фондын мөнгө жинхэнэ эзэнтэй хүрэхгүй байгаагийн тод жишээ нь мянган мянган хүүхдүүд хавдраар өвдөж, хандид тусламж гуйж байгаагаас харагддаг. Бид хүүхдийн төлөө фондын мөнгө хэрхэн зарцуулагдаж байгаа талаар хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд Булган Туяагаас тодорхойллоо. Би бас сайд болонготой хамгийн түрүүнд одоо намаг гүшүүн багч гэсэн хүмүүсийг асуудаг байсан. Хүүхдийн төлөө фонд дээр бид нар мөнгө хандуулсан шүү дээ, мөнгө цугларсан шүү дээ. Энэ мөнгө хаана байгаа вэ? Юунд зарцуулсан бэ? Олон нийтэд ил тоо тайлагнаачаа гэдэг. Одоо хамгийн түрүүнд энэ том мэдээллүүдийг ил болголоо. За сайн өчигдөр учрал сайд шилэн болгох энэ сангуудын мэдээллийг ил тод болгохын хүрээнд хүүхдийн төлөө сангийн за дэрэс нэмэд халамжийн сангийн мэдээллийг ил болгосон. Тун утгагүй бид нар нийгмийн даатгал гэдээ манай дээр босод сангуудын мэдээллүүдийг бас ил болгоно. За хүүхдийн төлөө фонд дээр ер нь ингэсэн билээ. Яг нь өмнө нь төрийн бас байгууллага байжгаад 2 тэрбум орчим төгрөгийн орлого бүрдүүлээ. Та бүхэн санаж байгаа бол ковидын үеэр урлагийнхан маань одоо тоглолт тоглоод иргэд уцтаад ханд өгөөд тэтгээс нь 2 тэрбум орчим төгрөг. За дээрэс нэмээд энэ автоврын үнсийн төвөөс дугаарын одоо юунаас орлогоос ахиад дээрэс нь 5 орчим тэрбум төгрөг азийн дугаар гэдэг тийм юм дугааруудын орлогоос 5 орчим тэрбум төгрөг төлрүүлсэн. Ингээд нийтдээ 10 орчим тэрбум төгрөг. Энэ нь ч нэг төсвийн тухай хуулиар орлого талдаа ингээд юу л ахиад зарлагдах эрхийн сангийн хамт төсвүүдээр үүсэх ёстой байдаг байхгүй. Тэрний нүүсэх үгүй юм байна. Сүүлийн 2 жилийн хугацаанд тэгээд өнгөрсөн хугацаанд энэ цөөхөн хүүхдүүдэд шагнал урамшуул олохоор л гаргасан бусд нь бол өнөөдрийг болтол одоо тэр зарим хүүхдүүдийнх нь өнөөдрийг болт мөнгө авч чадаагүй тэр хүүхдүүд явд. Тэгэхээр энэ хоёр яамны хооронд энэ зарцуултыг нээх одоо хэрэгцээ орчноол өөрснөө бүрдүүлэх өнөөдрийг болтол явцсан байна. Тэгээд би энэ асуудлаар өнгөрсөн 7 хоногт сангийн сайдтай сангийн хамныхантай уулзаад хоёр талаасаа журмандаа бас жоохон өөрчлөлт оруулах асуудал байгаад байгаа юм байна. За төсвийн тухай хуулийн дагуу бол жишээлбэл энэ үнийг хүүхдийн төлөө хөрөнгө оруулалт хийхэд төсвийн тухай хуулиар хувийн одоо юм дээр бол хөрөнгө оруулалт хийхийг бас хориглдог тийм ээ. Тэгэхээр хөрөнгө оруулалт хийх юм бол энэ улсын төсвийн мөнгөөс хөрөнгө оруулалт хийх юм бол төрийн өмчт бүртгэж авах ёстой болчдөг. Тэгэхээр энэ журмууд дээр нь бас юм жоохон өөрчлөлт оруулах хэрэгтэй. Тэгээд зарцуулах эрхийн сангийн ам төсвийн тухай хуулиараа нээж өгөх ёстой болчоод байгаа. Хүмүүс одоо ингээд бие жишээлбэл хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд гээд гарын үсэг зураад шууд хүүхдийн мөнгөийг 100% олгох, тэтгэврийг шууд нэмэх хэрэгтэй гэж бодоод байдаг. Энэ бол төсвөөс гарч байгаа одоо нэг төгрөгийг хүртэл төсөвдөр нь зарцуулах эрхийг нь нээж өгөх ёстой байдаг. Тэгэхээр энэ хүүхдийн мөнгөийг нэмж олох асуудлаар, тэтгэврийг нэмэх асуудлаар энэ төр дандаа төсвийн тооцоогол улсын хурал хийж байж энэ бүх эрхүүд нээгдэх болчдөг. Улсын хурал 2023 оны төсвийг батлахтаа жишээлбэл энэ хүүхдийн төлөө фондын зарцуултуудыг давхар баталж өгөөгүй сангийн ам засгийн газарч гэсэн үнийг зарцуулахаар оруулж өгөөгүй юм бэл орлого талд нь бүртгэгдсэн байгаад байдаг. За энийг мэдээж аваа зарцуулчихъя гэдэг төвд засгаас бол ийм оо тусгаалсан юу бол санал бол байхгүй буруу юмд. А би үл энийг юу гэж бодож байна гэхээр ерөнхий сайдын ахалж байгаа хүүхдийн төлөө үндэсний зөвлөл гэж байдаг. Энэ үндэсний зөвлөл магадгүй нэг жилд оо нэг асуудлыг барьж аваад за энэ жил бид нэр хүүхдийн төлөө сангийн мөнгийг энэ чиглэл зарцуулах нь зүйтэй юм а гэд нэг жилд хүүхдүүдийн нэг асуудлыг шийдэх төлөө байвал илүү үр дүнтэй байх болов уу гэж бодож ин жилд нэг ер нь бол ингээ харахад нэг 5 орчим тэрбум төгрөг бол оо цоглох шинжтэй юм байна. Энэ үнийг нэг 5 тэрбум төгрөгөөр бол нэг одоо цэцэрлэгэл барих мөнгө шүү дээ тий. Гэхдээ энэ үнийг магадгүй улсын төсвөрө цэцэрлэгэ барьдгаараа барий. Магадгүй энэ үнийг нэг удаа нэг жил автизмтай хүүхдүүдийн төлөөчлөл зарцуулж гэх юм уу. Дараагийн нэг жилд нь бид нэр ерөөсө хүүхдийн сургууль цэцэрлэгийн эргэн тойронд байгаа гэлтүүлгийг сайжруулж гэдэг юм уу тийм ээ. Тэгэхээр нэг асуудлыг магадгүй ерөнхий сайдын алж байгаа үндсийн зөвлөлөөс хүүхдийн төлөө фонд, хүүхдийн төлөө сан энэ асуудлыг шийдэх нь зүйтэй гэдэг шийдвэр гаргаад ингээд төсөвдөрөө зарцуулах эрхийг нээж үзтээ.